энэ хөөмийг жоох хөдөлье. Хамгийн гоё юмсэг. Тэгээ аялгуунаас аян хөөмөйлж болдог. Хэрн хөөмөйлэхэд маш хүнд хэцүү. Өөрөөр хэлбэл энэ хөөмөйгөр хөөмөйлэхэд үг хэлэх тийм чөлөөтэй өгүүлэх нь ихт байхгүй. Хилч нэг байрлал эзлэн, таг найч нэг байрлал эзлэн, шүдч нэг байрлал эзлэн бүх юм өөр өөр юм гэсэн байрлал эзэлчдэг учраас үг хэлэх тийм чөлөөтэй ихт байх. Урт хоёр хөөмөй болохдаа зэрэг нэг нь Алтайн нарийн дуу хөөмөйлж болно. Сэлхэн одоо хэн манай Винсент бол одоо сайн мэдчихв тийм ээ. Аавд яг тэр урд нутгийн нийс талын нэг тийм шоуны хөөм. За бидрүүд хийсэн хамгийн хүнд хэцүү шахал тех ордог тийм хөөм. Тэр бас гоё юм шиг. Аялгуунаас аян хөөм. Яхаар суур сахмал хөөмөр суурж яана да нөгөөд харихара хөөмөр суурж яана тэр харихара хөөмөй бол бас энэ алтай шиг суур энэ хөөмөний тухай юу тэгээд би энэ таяраас
Өвсөн хоолоогоороо. Бас энэ чинь сонь мэл тоо. Тийм бас байж болно. За чи одоо хөөмий шинхэн шиг гэж байгаа хүн. Шинэ сурч байгаа хүн. Гэхдээ одоо чи бас ямар хөөмий төсөөлөгдөж байна вэ? Аль хөөмий гэдэг юм бэ?